юм чи баг яаж ирсэн? Өөртөө ирсэн үү чи баг цэлээд ирсэн юм уу? Түрүүний асуултанд хариулт авъя. 220 эмнэлгийн одоо яг хийж байна. Шинэ Монголд орсон амар хичээл хийдэг хүмүүстэй айхаад ингээд хичээлийн дондор надтай ярьдаг хүн байхгүй. За сайн байна шинэ монголчуудаа, шинэ Монгол подкастын маань ээлж дугаар. Одоо энэ хэд дэх дугаар юм бэ нэхэд? Тогаалч юм дээ. Тогаалч тийм. За эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд энэ удаагийнхаа зочноор бид нар 6 дугаар үеийн Сэмпай Тэмүүж ахыгаа урьдчилсан байна. Бид нэр урьдчилан бүлээн авч хүрэлцээрсэнд маш их баярлалаа. Баярлалаа. Өөрсөнд баярлалаа. Тэмүүж ах чи их олон цалтай. Хүмүүс альцаар мэддэг юм байна. Таныг өөр нь яг аль цолоор нь хүмүүс амар сайн мэддэг шинэ монголчууд. За харч гэсэн юм гэх юм болоо тийм. Харч гэсэн. Ари зочноо хэлгэснээр байлаа. Яг манай төгсөлтийн үеийнхэн дээр бол бүгдээр л харч гэсэн. Гэтэ ер нь дээшээгаа бас аягүй тэгж. Дээшээгээ бас харч гэсэн. Доошоогоо л нэг тэг. Доошоо мэдхгүй байна тийм. Яагаад харч гэсэн бол? Ойко агшлал өгсөн шүү дээ. Тийм. Яа нөгөө би чинь жоос ахлахгүйсэн байхгүй. Тэгээд анги дээр орж ирээ суудсан чи ойко агшлал нэг Чингисийн зураг тавьсан байжсэн. Надлуу харсан энэ хар Чингистэй адилхан ч юм уу гэд. Тэгээд манай үеийнхэн тэгэл тэр чигээрээ хар Чингис болол бүх багш нар хар Чингис гэж дуудаа. Багш нар боллоо. Тийм. Ер нь багш нар бол Тэмүүжинхээс илүү хар Чингисээр нь илүү гэдэг. Тэмүүжин гэдэг нэртэй байдаг аа. Алтан Чингис нь хэм байх уу? Шарна. Өөр Тэмүүжин гэж байгаагүй. Тэгээд байсан бол хаслаад явах юм чинь. зарим нь бол чорны морны гэдэг байсан тийм. За сүүлийн үеийн сонь сайхан одоо ингээд корона гээд бараг чинь 3 4 сар болж байна. Нэлээд удажлаа штэ. Ер нь яг ингээд ажил амьдралд нь тийм өөрчлөлт юу гарч ирээ. Яг сайн тал нь юу байна, муу тал нь юу байна те. Яг уу манайх бол нөгөө эмнэлгийн салбар учраас бас яг коронад өртөх хүн бол яг бусад байгууллагууд бол бас бага байна. Гэхдээ яг энгийн үе бодвол бас буралдтай байгаа тийм. Гэхдээ яг яаж маркетинг явуулах уу, яаж одоо бид нар хүнээ татах уу гэдэг тал дээр илүү анхаарал тавьж одоо менежерүүд ажиллаж байгаа тийм. Сонсож байгаа хүмүүсийн хувьд ер нь огт Тэмүүж ах яг ямар юу хийж байгаа гэдэг дээр мэдгүй хүн байх юм бол бидэд ямар сая эмнэлгийн талаар ярьсан бэ гэдэг. Монд энтэл гэдэг эмнэлгийн талаар ярьж байгаа тийм. Та ер нь Mon family гэдэг эмнэлгийн талаар ярьж байгаа шүү. Тэгэхээр юу яагаад та одоо ер нь яг аль ямар зүйл дээр фокус хийж ажиллаж байна. Одоо танаа эмнэлэг бол нэлээд бас удаад хүмүүс танигдаад нэлээд жигдрээд үйл ажиллагааны явцсан байгаа гэж бодож байна. Хэдэн жил боллоо. Нэлээд одоо яг 11 сар 6 дахь жилдээ орж байгаа. Тийм тэгээд одоо бол би яг эмнэлгийнхаа ажлаас хөндөрсөн байгаа. Яг одоо их нэртэй даатгаад бүх юмнаас хөндөр. Гэхдээ ерөнхийдөө бол том шийдвэрүүд дээр бол оролцож байгаа. Хөрөнгө оруулалт талтай ч юм уу эсвэл одоо яах вэ их гэдэг мэдээж хэрэг манай ихнэр энэ жилээс орж ирж байгаа болохоор зарим бас юунууд мэдхгүй юмнууд тийм байж байгаа учраас тэрэн дээр нь би чадхатаараа туслаа. Тэгэл. Ер нь одоо анх яаж яг эмнэлгээ эхлүүлсэн бэ? Яг ингээд тэр санаа нь хаанаас байсан? Тэ. Миний сонсож байгаагаар буруу гэж магадгүй. Гэхдээ Японы нэг эмнэлгийн одоо салбар бол биш тэгтээ нэг тийм одоо ноу хавын эмч энтрийг авчираад байсан шүү дээ тий. Тэгэхээр би тгийж сонсчихсон. Тэгэд хөрөнгө оруулалт энтер нь бас хаанаас яаж хийжсэн бол? За ерөнхийдөө бол анх би Японд байхад нэг шүдний эмчтэй танилцаад тэгээд тэр эмч Монголд аягүй дуртай. Би нөгөө Монгол тайлбарладаг Японд бүгд оюутнууд хийжсэн баг тий. Монгол тайлбарлал нэг хэдэн төгрөг авал өдрийн нэг 50,000 yen авал тий. Тэгээд яг тэр тайлбарлалаад байжсэн чинь нэг Япон өвгөнтэй танилцаад тэгсэн чинь би Монгол дуртай Чингис хаан чи ёс зүйнээ багхгүй юу гэд. Тэгэхээр би уурлаад юу яриад та. Тийм байхгүй би тань сайхан тайлбарлаж өгнө гэдгсэн чинь нэг 2 хоногийн дараа уцаар ирсэн. Аль чи надад тайлбарлаад гэдэг байхгүй. Тэгэхээр нөгөө тэгээд би нэг завтай үедээ яваад чи. Хүрээд дэр гээд надлаа хаягаа явуулаад. Тэгээд очиод тэгээд бид нэр баахан маргаал нөгөө түүхтэрээ маргаал би ч нөгөө нэг Монгол сурсан түүхийнхэн дагуу яаж чад
тухайн үед чинь бас нэг яг тийм нэг Японд тийм шум гарч байсан тийм. Ёс зүйнээ бол одоо Хоккайдогоор дамжаад тэгээд Монгол руу гарсан хүн юм аа. Тэгээд Монголд очиж Чингис хаан болсон гэдэг тийм яриа болцсон. Тэгээд бид тэр нэлээд тэр асуудал дээр маргаж байгаа. Тэгээд манайхаар Монгол явъя энэ зам. Тэгээд юу сольж юу. Тэгээд гэсэн чинь Токиод миний нэг Токиод аюу тийм мундаг секош дээр аюу амжилтанд хүрсэн тийм хүн байгаа. Тэгээд тэрнтэй би хамт явмаар байна. Эх 7 хоногт одоо Мориока дээр нэ чи нэг уулзаадах гэдэг. Тэгээд уулзаад эх 7 хоног болоод бид зулаа бид хоёр хамт очиод тэгээд нэг парти маягийн болоод тэгээд идсэн чи Монгол ерөөсөө явъя. Хэдүүлээ явж үзье. Монгол зүгээр асууби хий тий. Яах юм. Тэгэл Монгол дээрэл тэгэл тэр юу н хамгийн анхны одоо шалтгаан болсон гэх юм. Өөрөө болохоор имлэг салбарын хүн байсан юм уу тэр хүн? Тэр нь болохоор Токиод одоо эхний 5-д ордог. Шүдний имлэгийн захирал хүн байсан. Одоо Япон бол имлэг тэгээ шүдний имлэг гэдэг чинь өөр амар том зах зээлийн том тийм. Супер ш тэ тэгээд үнэлгээний энэ ч амар. Тэгэхээр эхний 5 гэдэг чинь одоо яг юу гэсэн чинь. Тэгээ яг одоо нөгөө нэг Японы хоёр сургууль байдаг шүдний. Токиод бол Токиогийн нэг сургуулийнх нь бүр лаборатори имлэг гэж явдаг. Тэр имлэгийн захирал хүн байсан. Тэгээд ерөнхийдөө бол бас одоо амар салбартаа бол амар тэргүүлдэг те. Тэгээ ягаад тэгээд амар сонирхолтой та хоёр чи ямар ч ядаж ангахаар сурж исэн хүмүүс исэн бол та хоёр дэмжиг гэсэн. Та чинь эдийн засгаар төгсөн үстэй яа. Олоосаа. Тэгээ яах вэ? Чи бас ажиллах зүйлаагч те. Тэгээ яах вэ? Монголд ирээд тэгээд манерууд бол ерөөсөө тэгж ямар сонирхолгүй байсан л да Монгол юм хийх ч юм уу тэгээд яаж кикаке болсон бэ гэхээр яг шүдний имлгүүдээр яваад үзье гэсэн өөрсдөө. Тэгээд хэд хэдэн шүдний имлгүүдээр явуулаад бас сайн явж байгаа дунд зэрэг одоо улсын имлэг бүх имлгүүдээр таарч үзээд тэгээ ерөнхийдөө над дээр тэрэлж дээр хамт явж байгаа. Тэгм чи шүдний имлэг хийх үү гэдэг. Биднэрт одоо танил хүн байхгүй Монголд. Тийм болохоор бид нар бол Монголыг бол зах зээл гэж харж байна. Тэгэхээр чи салбарх биш байсан ч гэсэн хамаагүй. Бид нэр дараа хэж одоо тоног төхөөрөмж бүх юмнуудыг чинь Японоос явуулъя. Тэгээд чи тэхүүхээр би одоо мэдээж хэрэг юу ч хүн чинь тэгээл шууд л тэгж юм чинь. Тэгээд яг би тэгэл Японд ч л хүмүүс тэгэл урд юм дөө тэгээ ингээ хийчихэд тэг байжсэн чинь надлаа Японд ч байжсэн чинь залгадаг байхгүй. Тэг яг 3 сарын үгүй 1 сар болж исэн. 100 явчаад 1 сар болж би тэгээ хагасчил орхицсан. За өнгөрсөн байна. Болохгүй юм байлгүй гэсэн чинь 1 сар гараал надлаа нэг танихгүй дугаар залгаад тэгсэн чинь нөгөө хамт явсан эмч маань аж тараад. Тэнгүүтээ чи Косо бангу явуулаач. Би нэг имлэг бодлож оролцлоо. Тэрний тоног төхөөрөмжийг Японд Японд л шууд ач. Тэгээ ачих нь хэд болох уу гэх тэгэхээр би за би судалж үзчих эргүүлээ залгая гэдэг. Тухайн үед бас нэг Монгол сэл гэдэг нэртэй одоо ч байгаа бах те. Монгол руу нөгөө контейнер явуулдаг те. Тэр компаниар хайрцаг нь 5,000 тэр газартаа яриад тэгээд гисэн чинь ойролцоогоор нэг Якума орчим болох юм байна. Метр кубээс хамаарна гэдэг. Тэгээд гисэн чинь за би эргүүл залгаад за Якума орчим болох юм шиг байна. Гэхдээ ингээ аль тийш хэлбэлзэж магадгүй тийм. Ерөнхийдөө метр кубээс хамаард юм байна гэдгсэн чинь за чи Косого явуулаад. Тэгэхээр би Косого явуулчлаа мэйлээр мэдхгүй юм чинь. Тэгсэн чинь шууд Хякуг Ожима ороод ирдэг байхгүй юу? Хякуг Ожима гэдэг чи одоо Монголд $15,000 орчим байна тийм. Тэр $15,000. Тэгэл тэгсэн би яахан мэдгээ очив чинь нөгөө сарда 10,000 8,000
Бишээ бас сэтгэлийн асуудал бас нэлээд юмд байсан. Дасандаа $15,000 байж баг үзээгүй. Үзээгүй. Ерөөсөө 100 yen гутал яаж авах вэ гэж бодож байна. Тэгэл $1,000 ороод ирэх шууд авдаг тий. Тийм нэмэл гарч иж болох уу гэдэг. Тэгэл очих хэрэгтэй болоод Токио руу очих хэрэгтэй болоод тэг бүх зардлаа наанаас зохицуул дутуул хэлээрэй гэдэг. Тэгэл Токио руу Шинкансен дээр боос тэг мөнгө ороод ирсэн юм чинь юм автобус компани мөнгө гээл тэгэл бүх юмнууд нөгөө Риошишо бэлдээл дараа нь тайлагны гээл тэг. Тэг яг айгуу гоё тайлагнаад тэр имлэг дээр очиод бас манай үеийн Поко борлолтоо тэргүүн бас бид нэр машин түрээслээд тэгээд хэдүүлээ бас яг далайн ирэг дээр бүх юмнууд ачичаад аваачаад далайн ирэг дээр бас яг микроавтобусанд хонжсэн. Бидний зураг бас байдаг те. Яг тэгээд бас яг за гурлаа би ганцаараа бас Монголд ямарг байна. Тэгээд гурлаа найзууд юм чинь хамтраа тэгвэл яасан бэ гэдэг юм дээр яг санал тавьчихсан. Тэгээ манай хоёр бас өөрөөсийнхөө юугаар явъя тий. Чи яг нэг гэж болоодснараа бизнесээ хөө. Тэгээ яг бас нэлээд бодцоосон. Тэгээ тэргүүний хувьд бас нэлээд бодсон. Тий. Нэлээд бодоод бас хамтраад хийжүүл яасан гэ гэр бүлийнхэн дагааж ярилцсан. Тэгээ яг нөгөө нөхцөл нь бол бас намайг мөнгө гарга гэдэг нөхцөл байсан. Тэгээд би ч нөгөө талаасаа тийм нөгөө Япон талаасаа чи заавал мөнгө гарга. Тэггүй бол бас бүх юмыг 100% Япон талаас хараад иж болохгүй гэдэг утгаараа ямар ч юм очиод чи зээл хөөцөлтөд мөнгө гарга гэдэг. Тийм санал тавьчихсан. Тэгэл наашаа ачууллаа. Тэг яг нэлээд удсан юм авчирчаад бид нар бас нөгөө манай ах чинь бас бизнесийн хүн MCS байдаг гэсэн болохоор ирсэн ачаагаа хаашаа тавихаа мэдхэ байгаад тийм имлэг бэлэн биш, байрнч бэлэн биш. Би энд ирж бүх юм нэрлэхгүй болохгүй болчиход идэг. Тэгээд яг гоёгийн агуулхад нэг 3-4 сар байлгасан. Тэгэл би наашаа ирэл мөгдөө. Тааш нь тэгэхээр хизээ төгссөн байсан. Гэхдээ ерөнхийдөө төгсгөөс өмнө л дөө тэгээд бүх юмнуудаа зохицуулаад наашаага бүх юмнуудаа чиглээл. Тэгэл хүрээд ирсэн. Тэгээд ирээд ямар асуудал үүссэн бэ гэхээр яг л нөгөө нэг би банктай бол би яг нөгөө болчихно гэж одоо барьцаа байвал болд юм байна гэдэг утгаараа бас нөгөө хөнгөн хандаад юм мэдгүй л үнийг занал л та тийм. Гэвч нөгөө банкны шалгуурч өөрөө заавал үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгтээ бас давхар барьцаатай байх хэрэгтэй гэдэг утгаараа үйл ажиллагааны эхлээгөө ойлгох. Тий, эхлээгүү гэдэг утгаараа зээл өгөхгүй байсан. Тэгээд яг хөө би ахтай ярьж байгаа. За яах вэ гэдэг ахын компани дээр зээл авъя гэд. Тэгээд нэг 50 сая төгрөгийн зээл өвгийнхэн байрыг тавьж байгаа. Тэгээд яг надад гарах нь энэ байна. Тий. Тэгээд та би энэс л гаргаж чадахгүй байна гэдэг юм бас Япон талтайгаа бас ярилцах хэрэг гараад тэгээ дахиад Япон яваад за юм байна одоо яах вэ гэдэг. Тэгээд бүх юм үзүүлээд тэгээд манер бол за эхлээ явжээ бүх юмудаа явжээ гэд. Тэгээд бас энэ ч нэг үйл ажиллагаа явуулахад зөндөө хүн ингээл хамтраал дундаасаа шантраал тий бас манай ах бас хөрөнгө оруулна гэдэг гэж жагаад бас дундаас нь за ер нь болио. Одоо бас эдийн засаг унах нэг 6 жилийн өмнөөс эдийн засаг жоохон унжсэн үе байсан. Нэг тиймэрхүү юм боллоо. Тэгээд бүр амар зөрөгтэй л хэлсэн юм байна. Би л аваастай евро амар оолын нийт гэж орч чадахгүй. Ялангуяа эмэгтэйний хувьд сонсоход бол амар зөрөгтэй л болох юм байна тий. За тэнгүүт тэнд чинь за тоног төхөөрөмж нэршлээ байрны болчлоо хамгийн чухал юм чинь тэр хүний нөөц гэдэг юм байна тий. Яг тэрийг тухайн үед бид нэр бас эмнэлгийн аягүй томор хийчихсэн. MCS-тэй ерөнхийдөө хамтруулаад хөрөнгө оруулалт аваад тэгээд дахиад тохор одоо энэ шүдний сургуулийн захирал Ариун Туул багш. Тэртэй бүгднтэй хамтраад хий гэдэг. Тэгээд хүний нөөцийн тал дээр яах вэ гэдэг яг тийм асуудал үүсчихсэн. Тэгээд юун дээр бас тэрэн дээр бас аягүй том алдчихсан. Японочууд маань ирээд тэгээд аягүй олон эмнэлгээр явж байгаа дахиж ирээд
Айгу олон имлэгээр яваад бас гайгүй залуучууд авъя гээд эхний 2 залууг өөртөө сонгоно гээд сонгосон. Тэгээд эмчээ сонгосон гэсэн. Эмчээ сонгоод Япон руу явуулна гэл тэгээд яг бидний шалгуур бол за ерөнхийдөө 5 жил доктортой ажиллана. Тэгээд бид нар яг Японы лаборатори эмнэлэг дээр шүтний сургуулийн том лаборатори эмнэлэг дээр бид нар ажиллуулна. Яг гарын дадлага хийлгэн яг тухайн үед бас яг манай эмч нар очсон байж байгаа бас шинэ Монголын аягүй үзүүлдэг байсан. Бас өнгөө үзүүлэлээр дадлага яваараа үзүүлээ. Тийм юм бас болоод бид нар бас эмчнэрээ бас дадлагжуулахын тулд яагаад болохгүйсэн бэ гэхээр яг Япон хүн дээр бол эмчилгээ хийж болохгүй байсан. Тэгээ гаргалаа нь бол яг монгол хүмүүстэй бид нар яг тэр чинь бас нэг ардталтаас том багш нар байсан болохоор тийм. Тэгээд юу яжсэн тэгээд тэрэн дээр бас яг хамгийн том алдсан бол гэрээ буюу явуулж байсан. Тийм. Тэгээд эренгүүтээ бид нарт бас уушлаарай гэд тийм сурж ирээд тэгээд 2 хүн бид нар бас цаг хугацаа аягүй их алдсан. 3 сар бид нар сургачаад тэгээд эренгүүтээ яг одоо бас өөрсдөө имлэг байгуулсан л явж идэг. Тэгээд бас аягүй сургамжтай байна тий. Одоо ингээ ямар нэгэн байдлаар хүн аваад эсвэл ажиллаулаа за хамтрагч байна уу юу байсан. Ер нь гэрээ гэдгийг амар чухалч. Энэ манайхны нэг тийм юу байдаг те. Манайх ингээд ихтгэлцэлээр явцдаг те. За зүгээр өшөө. Ер нь Япончууд бас яг тийм те. Яг ингээд нэг итгэсэн хүнд амар итгэжтэй. Ямар ч гэрээгүй шууд яждаг. За окей аха ойлоо окей. Япон занчин өөрөө окей гэсэн бол ер нь окей байдаг шүү дээ. Тэр талаараа бол итгэж байгаа. Манай дээр болохоор окей гэсэн ч гэсэн хэсэг хугацааны дараа шантардаг уу, яадгүй ямар нэгэн байдлаар эсвэл нэг арай илүү боломж олдчихгоодаа тэр лугаа шууд явчихдаг юм те. Тэгэхээр гэрээ бол амар чухал. Тий, ерөнхийдөө яг тэгэл бид нар би чинь тэгэл нөгөө юу яасан тэгэл нөгөө Монгол дээр нэг 2 хүн шипайч чинь бас яг миний буруу юм шиг болол нөгөөдөл чинь хөрөнгө оруулагч нар чинь за монголчууд ингэж байна тий. Монголчууд яад ингэж байгаа гэдэг бол нөгөө шууд надлал дайрж байгаа учраас тэнгүүд би тэрэн дээр нь бас өмнө бас та хэдэд хэлчихсэн шүү дээ. Би сонгоод явуулъя. Тэ? Би Монгол үнэ мэднэ гэхэд та хэд өөртөө яриад өөртөө сонгоно гэсэн. Энэ удаагийн юм дээр бас 50% л алтлаа шүү дээ. Яг нь Монгол талтай гэрээ мэрээ хийн гэд. Би гэрээ хийгээд зөндөө зүтгэсэн. Бас ми хэцүү шүү дээ гэд. Тэгэд яг нь Япончууд л болсон. Тэгэл итгэсэн үндэ итгэнэ гэл. Тэгээд яг гэрээ явуулсан. Тэрэн дээр бас айгүй том бас яг унах шалтгаан болж исэн. Ер нь нөгөө талууд ч гэсэн амар шантрал ерөөсөө монголчуудад итгэх арга байна уу? Болох уу ч юм уу те. Хоорондоо 2 хөрөнгө оруулагчаас болохоор хоорондоо болиё ч юм уу те. Тэгээд яг Япон хоёрынх нь нэг нь гарсан. Тэрнээс үүдээд те. Тэгээд яг том хөрөнгө оруулагчтайгаа уулзсан. Японы Токиогийнхан. Тэгээд бид нар бас Буддавистад хийгээд байшлаа. Тийм байшлаа. Хамгийн анх тэгж ирж байсан. Тэгээд MCS центртэй уулзаад манай ах бас MCS-тэй болохоор бас хөнгөлтөө нөхцлөөр ингээ гээд тэгээ явж байгаад ах бас хөрөнгө оруулахаа болоод тэгээд ганцаараа Буддависта болоод тий Буддависта ч бас л айгу гоё байшил байхгүй тий. Тэгээд яг одоо манай үе багийн ээж нь тэгээ би нэг хөрөнгө оруулагчтай ойлгохны үлдсэн. Айгу олол байж байгаад гараал тий. Тэгэл нөгөө зүгээр л яриа төдий болол ингээл ерөөсө кодо байхгүй хідэн юу байгаад идэг тоног төхөөрөмж байгаад идэг ямар ч одоо хөдөлгөөн байхгүй. Тэг яг за би өөрөө эхэлье тий та надад хэрэг итгэчихвэл одоо би өөрөө эхлээд юу та намайг харин сайн саппортлаад Монгол юм ерөөхдөө би бүгдийг хариуцъя. Та одоо Японд л хариуц. Хүний нэг сургах тал дээр те бүх юмнууд та хариуцаад яв гэдэг юм дээр бид тэр ерөөсөө Монголыг ерөөсөө тэмүүжинд даатахыг гэдэг юм дээр 100% даатахыг хэрвээ алдаа гарах юм бол миний алдаа бол гэдэг юм дээр үндэслэл тэгэл цаашаа хөдлөл бид тэр би ч бас тухайд нэлээд зөрөгтэй өвгийнхэн байрыг тавьчих те алтан ч шуудахгүй бол урагшаа хараад яг ганц байсан л өвөөлөө байсан байхгүй те өвгөөс гоогаал ингээд тэгээд яг тэгээ ер нь одоо яг
хизээ одоо шахах байрлал нөгөө юунд байдаг те. Одоо болохоор манайхаа Орос 14-ийн яг хойдолд баясгалан төргөө. Жокуин тийш. Тийм, Тэ Жок байдаг орсон шүү тийм. дээ. Яг тэр байраа хизээ яаж авав? Хизээ яг ер нь одоо ингэ юмнууд эхлэв. Яг эхлэнээсээ хааш тэгээд ингээд процесс чи явсараа хэдчний хугацааны дараа нээсэн гэсэн үг үү тэгэхээр. За яг тэр байршил бол өөрөө тэр байр нь өөрөө манай үеийн Бачаргал гэдэг. Бачаргалын ээж нь барьсан барилга байсан. Тэгээд нэг давхарт нь бол дэмжиж орчихгүй хөнгөлтэй нөхцлөөр яг бид нар засварж байгаа хугацаанд ямар ч төрөөс авахгүйгээр тэгээд надад айгүй гоё боломж олгосон. Тэгээд яг би тэрийг бас Японд талтай хэлээд хэдүүлээ заавал байршил хамааралтай ямар хэрэгтэй юм бэ? Яг баян зүрх төргийн хувьд бол хүн ам олонтой. Бид нар заавал одоо том зах зээл рүү чиглээд үнэтэй эмнэлэг барьж ирснээс яг одоо дундаж те дундаж мөртлөө олон хүн үздэг байна. Гэхдээ мэдээж хэрэг Япон гэдэг юугаа хатгалаад хэдүүлээ явъя л та гэдэг юугаар зөвшөөрүүлээд тэгээд тэнцэнэ бид нар засвар юмнуудаа хийгээд тэгээд яг засвар дээр бас яг ингээл мөнгөн дээр бүх юм ерөөсөө мөнгөн дээр л гацдаг тий одоо хувийн бизнес учраас мөнгөн дээр хацаа Япон талтайгаа ярина тэнгүүд ч өөрөө зохицуулчихгүй юм уу ч юм уу тий ингээд нөгөө нэг том хүн чинь бас яг одоо нэг хоёрын хооронд гохякуман ч юм уу тий самбякуман хэрэгтэй бол $30,000 ч юм уу $20,000 хэрэгтэй байна гэдэг тэгэнгүүт чинь нөгөө хүнд болохоор амар жоохон сонсогдоод байгаа байхгүй тийм. Тэр хэвцэнэ болгочих юм бэ гэж асуугаад байгаа шүү. Чи наадхаваараа тий. Тэнгүүтээ бараг чи ингээ нөгөө гэр бүл мөлөөсөө нэг төр зээлж явахгүй би нэг Монгол явахтаа л өгчөө юм уу тий. Тийм өгчөө гэж байгаа нь айгүй сайхан. Тэгвэл яг нөгөө тухайн момент нь айгүй хэцүү болоод идэг. Би зээл авсан байдаг. Банк намайг хүлээхгүй тий. Тэгээд би ирэх сар бас нөгөө банкны төлөлт болчиход байдаг. Дээрээс нь шалаан юмэр байдаг. Яг нөгөө гэрэлтүүл юмнуудаа хиймээр байдаг гэдэг тийм асуудлууд дээр бас аюу олон хүмүүстэй уулзаад би одоо ингэх гэдэг таны төр ингэж мөнгө зээлээч гэл тий. Ерөөдөө тэгэл нөгөө санхүүгийн хувьд аюу тийм асуудал орж. Яг ирчгээр яг хөө тэгэл өгчдөг. Тэгээ ирэх хүртэл чинь бас боо юм. Хүмүүс тэгээд зээлж гин үү? Ер нь. Яг би бол $20,000 гэдэг чинь бас хамаатнуудын хүрээнд л яг одоо ийм байна те. Та ингүүл яасан бэ? Одоо манай Япон хөрөнгө оруулагч ирэхээр одоо ингэх гээд байна гэдэг утгаараа хүртэл нэг жоо. босгоно л доо те. Тэгэл яг босгоол явсан тэгээд би за баг нээлттэй хийх гэж яг эмнэлгийн юм чинь нөгөө нарийн стандарттай гэдэг болохоор 6 сар засвартай баг шаардсан. Шалнаас ахуулаад тэгээ нөгөө эмнэлгийн зориултын шал байх хэвээр, эмнэлгийн зориултын бодог байх хэвээр, эмнэлгийн зориултын гэрэлтүүлэг байх хэвээр гэдгээс ахуулаад тэгээ нөгөө бүх стандартыг уншаал шал мэдхгүй юм л орж байгаа юм чинь. Нэг сайхан эмнэлэг болчдөг. Тэгэд гисэн чинь нөгөө японочууд маань эмч нараа явуулахгүй гэдэг. Японд очсон байгаа юм чинь. Яасан бэ гэдгсэн чинь арай эдгээр сурч дуусаагүй. Шөө сайн юм зааж өгнө. Нөгөө сайн. Монгол хүмүүс байгаа тийм. Нөгөө хоёрыгоо болцсон дахиад нэг хүн аваачсан байгаа. Тэгээд бас тэрэн дээрээ гацаад. Тэгээ яг хоёр хүний эренгүүт нь ирээд тэгээ бас нэг хамаатан садангаас эмчнэр хайж байгаа. Хамгийн анх бол би нэг хоёр эмчтэй нэг совлогчтой өөр ресепшн хийгээд тэгэл эхэлж ирсэн тэгээд амар том эмнэлэгтэй бид наадах чинь зүгээр тавчлаа л вау тэгвэл яг ингэсэн чинь болчихлоо. Тэгээ яг ингээд одоо яг бидний энэ таны яриаг ингээд сонсоход айгүй олон юм юу байна те асуудлууд байсан байна, хугацаа байсан байна те. Тэгэхээр одоо яг энэ хугацаанд яг шантармаар зоринд болчихж гэдэг юм уу? Эсвэл одоо гэр бүлийн талаас ч гэдэг юм уу? Тийм эсэргүүцлүүд хэр байсан бэ? Эсвэл ер нь ингээд дэмжижсэн үү? Тэгэл аим шантармаар сонсогдож байна. Яг манай эхнэрийн хувьд бол яг тийм ерөөсөй байгаагүй. Ерөөсөө л шулуутсан байсан. Тэг яг намайг аягүй сайн ойлгохдаг гэсэн мэдээж хэрэг дээр ч нөгөө засвар масвар гэл өөрөө дотор нь ороод би явчихж байгаа юм чинь. Та дунд нэг өвдлөө. Юм дээр. Нэг нүүр мөрөөсөн чинь. Тийм. Тэг яг нөгөө ядаргаанд ороод стрессэнд ороод тэг яг нэг нүүрний ингээд нэгтлийн нүүр ингээд тэр чигээр булчин ажиллахаа байж тийм билээ. Тийм ядаргааны юм байдаг шүү дээ. Тэгээд булчин ажиллахаа байгаад ингээд тэр чигээр юу ячдаг. Стресс нойргуудэл. Тэг яг ингээд
нүд ингээд анж байгаа мөртлөө нэгтлэн анигдахгүй. Тэгээ ингээд тэгээд хатаж мацаа. Нас амар сэтгэл санааных шүү. Тэгээд Манай ээж нэг удаа юм уунгууд шууд хажуудлаараа ингээд гойшлаар гоож мож. Одоо ингээд үлээж гэхээр нэг бүтэн үлээгдэхгүй энэ төр байгаа гэдэг шүү дээ. Юуны яг ямар хугацаа байсан бэ? Одоо яг ингээд за Монголд юу ирлээ те? Тоног төхөөрөмж ирсэн шүү дээ те. За яг нээснээс энэ хоёрын хооронд ямар хугацаа байсан бэ? Жил болсон. Нэг жил бол яг ингээд бараг жил болсон тийм. Яг шууд би өөрийнхөө хөрөнгөөр эхэлсэн бол бас амжихгүй байсан тийм. Тоног төхөөрөмж. Тэгээд яг хамгийн хэцүү асуудал нь яг Японоос тоног төхөөрөмж авчирчаад тэгээд тэр нь яг нэг 3-4 сар ажиллаад эвдрэх асуудал хамгийн том асуудал байсан. Тийм үү. Тийм. бас нэг Имлэгээ нээсэн байж идэг. Тийм. Тэгээд байжсэн чинь нөгөө нэг сандлууд болон рентген аппаратууд янз бүрийн байдлаар нөгөө тоног төхөөрөмж маань эвдэрсэн. Тэнгүүд Монголд засах хүн байдгүй. Тийм үү. Яг Япон тоног төхөөрөмжийг бол засах хүн Монгол байдгүй байсан. Тэгээд тийм асуудлаас болоод бид нар бас бүх сандлуудыг солихоор болсон. Бүх сандлуудыг Япон солилцсон. Чинь бүр сетэр эзтэй. Тийм сетэр. Тэдрийг бас оож байгаа юм. Тийм. Тэгээд яг Японоос тэр чинь ойролцоогоор бид нарыг Самбекуман орчмоор нэг сандал чинь Хякуман орчмоор авсан байж байгаа. Тийм. Тэгээд байхгүй болоод үе чинь тэгэхээр нөгөө хэд маань яхаа нөгөө Японд болохоор тэр сандлын даралт те тогны хэлбэлцэл 110-аар ажилтдаг юм бид нэр бууруулагч хийгээд 220 хийж байгаа шүү дээ тийм бууруулагч ашиглаад тэгээ маа ч тоог ингээ янз бүр байдаг. Тэгээ нөгөө нэг яг ингээд яг 110 дээр байхгүй ингээд хэлбэлцдэг болохоор сандлуудыг дор нь гал хамгаалагч нар эвдээд байсан. Тэгээд гал хамгаалагч нь 2-3 удаа Японоос захиж бид нэр олноор захиж явж ирчихсэн боловч хэлбэлцлээс болоод Япон тоног төхөөрөмжийг урдан эвдээ тэгээд Одоо тэгэхээр ер нь юу яг ямар статустай гэсэн үг нөгөө хөрөнгө оруулагч чи одоо ямар танадаар өөр өөрөөлтөй явж байгаа юм? Яг хөрөнгө оруулагчийн хувьд бол одоо бол бид нар тэр эмчнэрийг ерөнхийдөө сургаад тодорхой хэмжээнд бол яг хувьцаа бол эзэмшдэг Монгол. Тийм үү. Монголоос тийм. Борлуулалтын орлогоос тодорхой хөвтэй байдаг. Нөгөө ашигын өмнө үгүй юу борлуулалт дээр татвар болон цалингийн өмнө авдаг утгаараа тэгэхгүй чиний ерөөсө зардал мартал надад хамаагүй зүгээр яг борлуулалт чи өөрөө харьцсан борлуулалттай ч л харьцсан тэгэхээр үгүй шүү яг тэр бол эхний хувьд бол эхний дөнгөж бизнес эхэлж байгаа хувьд бол маш хэцүү тэгэхээр борлуулалтаас аавна гэдэг бол зардлаа нөхгүй байхгүй тий чи ямар зардалтай ажиллаж чинь надад ерөөсө огт падгүй тий зүгээр ерөнхийдөө бол борлуулалт хийснээр чинь татвар маягаар шууд төл гэж байгаа. Та тэгэхээр өөрөө одоо яг 100% эзэмшдэг. Тийм одоо 100 тийм. За тэрнээс хойш 6 жил болсон. Хөрөнгө оруулагч маань одоо тэр нөгөө юунаас ингээд авч гарч борлуулалтын орлогоос тийм. Хөрөнгө оруулагчийн оруулсан орлогоо ингээд нөхөө авцсан байгаа юу? Тодорхой. Ерөнхийдөө бол нөхцөн байгаа. 100% cover хийсэн. Тийм. Тэгэхээр бид нар бас нэг өөр юм лөө чиглээд бас дахиад тийш хөрөнгө оруулалт хийж байгаа тийм. За тэр нь юу вэ гэхээр одоо шүдний лаборатори байгуулъя. Аз талдаа яа тэр зах зээлийг олсон бэ гэхээр Япончууд одоо химэл шүд те одоо имплант та мэддэг бол имплантны дээрс болгох титанаас болгочоод дээр нь одоо шаазан шүд суулгах болдог. Тэр шүдийг заавал лабораторид хийлгдэг. Тэрийг Япончууд ерөнхийдөө маш их ядаж солонгос руу явуулж байгаа. Тийм юмны лабораторийг Монголд хий. Яг хүний нөөцийн тал дээр зардал багтаа учраас Японы зах зээл рүү гарья. Энд ч хийлгээ. Японы зах зээл рүү гарья. Одоо яг тийм бизнеснүүд их гоё явж байгаа шүү дээ. Монгол хамаагүй бага зардалтай. Эндээ ингүүтээ тийшээ явуулчихсан. Би нөгөө нэг одоо яг имлэгийнх нь одооны үйл ажиллагааны талаар ингээд бас нэлээд жоох асуумаар байна. Яг тэгэхээр би өөрөө нөгөө одоо банана мол гээд эхлүүлж байгаа. Дөнгөж жилд болж байна. Тэгээд зардал юм уугаа ингээд харахад манайх бол ерөөсө cover хийдэггүй. Тэгээд ерөөсө та зардалтай л явдаг. Яг ямар хугацааны дараа зардлаа нөхдөг болсон бэ? Танай орлого гэсэн үг шүү дээ. Тэрний хэрэг хугацаа шаарддаг. За ерөнхийдөө ойролцоогоо 1 жил хагас байна уу? 2 жил орчим
юм Оо байна. вау. Амар хурдан Тийм. ясам ч те. Яг хөө Маш хурдан яагаад ясам шүү. тийм байсан бэ гэхээр бид нар нөгөө нэг эмчнэр Япон эмчнэргээ заавал авчирч ийсэн. Тухайн үедээ заавал авчирч бид нар дээр заавал одоо хажууд бай 100 тий 2 удаа ярьж эмчнэрт юу яа нөгөө талаараа бас бид нар үйлчлэгчтэй татах айгүй том юм болно. Япон эмчнэр ирсэн байна. Тэгээ зөвлөгөө ав тий эмчилж болохгүй. Монголд бол яагаад тэгэхээр Монголд заавал лиценз авах хэрэгтэй байдаг. Монголд эмчлэх лиценз авах хэрэгтэй байдаг хөл тий. Тэр нь болохоор яг авчиг гэж бид нар үзсэн Япон эмчнэр авчираад авчиг гэж үзсэн. Тэгсэн нэг жил заавал монгол хэлний курс суух хэрэгтэй. Ойролцоогоор одоо жишээлбэл шүтж юм байна тий. Гэж хэлэх хэмжээний болох хэрэгтэй гэдэг шаардлага тавьсан. Зөвл юм байна. Гэхдээ ер нь ба тий. Тэр бол нэг талаараа айгүй зөв. Миний бизнесийн хувьд бол бас айгүй хүндрэлтэй болж байгаа. Хэрэглэгч талаас аваад зөв юм байна. Тэгээд тэр болохоор нөгөө шүдний холбооныхан тий солонгос эмчнэр айгүй хэрэг имплант хийгээд айгүй их алдаа гаргаад ингээд явсан гэдэг утгаараа монгол эмчнэр нийтдээ шүдний холбоон дээр тийм юм оруулаад тэгээ тийм батлуулсан байсан. одоо ингээд Монголд хэдэн шүдний имлэг байдаг юм бэ ойролцоогоор? Ааха. Ерөнхийдөө бол одоо Улаанбаатар хотод бол яг лицензээ авцсан байгаа нь бол 300-аад имлэг байдаг. Ранк гэж байдаг уу? Одоо ер нь жишээлбэл за багцаар дашвал та өөрөө одоо ингээд зах зээлийн судалгаа хийхдээ за бид нар энэ 300 имлэгээс тэдэд чагсаж байна гэдэг ч юм уу. Тиймэрхүү зүйл байдаг юм байна. 300-аас бол Улаанбаатар хотоос үйл ажиллагаа явуулж байгаа нэг 220-од байдаг. Тийм. Бус лицензүүд нь бол одоо жишээлбэл үйл ажиллагаа явуулахгүй байгаа. Төр зөкссөн байж байгаа юм да. Тиймэрхүү юм байдаг. Мэдээж хэрэг анх бол зах зээлийн судалгаа хийгээд бид нар яг ямар хөө төвшөнд орох юм бэ? Будапешт дээр бүх юмнуудаа төлөвлөөд хийж явахдаа бол ерөнхийдөө бол аюу хай левлийн имлэг хий гэдэг юм дээр аюу судалгаа хийгээд ерөнхийдөө жоохон үнэтэй талтай. Төрөөс өндөр болохоор ерөнхийдөө бүх юм өндөр болчдөг. Тэ? Байршилтай. Байршлаас хамаарат нөгөө талаар бас байршлаас дагангууд хүмүүсийн нөгөө орлого нь бас өөр байдаг. Гэхдээ яг хоо тэрийг бол огт хаалъя. Байршил одоо бид нар байж байгаа байршил дээрээ хамгийн сайн үйлчлэгийг бид нар мэдээж хэрэг интернет те айгуу сайн эмнэлгийн авч байгаа материалыг аваад хэрэглэе те яг л адилхан үйлчлэг үзлээ. Гэхдээ хямдхан жишээлбэл одоо интернет дээр өнгөс ломбо 180 мянгаар ломбдуулсан бол маа дээр 55 мянгаар ломбдуулах жишээ те яг адилхан материал хэрэглэж байгаа. Гэхдээ эмч нь өөр тоног төхөөрөмж нь өөр эмнэлгийн нэр нь адилхан. Эмнэлгийн нэр нь л өөр тийм. Ер нь яг үнийхээ хувьд харьцуулах юм бол ерөөхдөө дундаж үнэтэй гэдэг үү тийм. Маш жоохон дунджаас үнэтэй. Жоохон үнэтэй юу. Гэхдээ интернет энтер шиг бол биш. Интернет энтер шиг бол биш тийм. Боломжийн үнэтэй гэхдээ гол нь тэр нь эмчилж бас шүдний эмчилж ялангуяа тийм биз дээ. За яг хумс одоо юу гэдэг чинь маникюр энтер байлаа гэж бодоход гэрийнхээ ойрхон орлоо гэж байршил байл нэгт орж ирэх бол шүдний эмнэлэг наандаж эрүүл ахуй нөгөө нэг чанараа хангаж гинөө гэдэг бид нар бол зорж очих тийм сэтгхүү хүнд байдаг байх гэж хараад байгаа юм тийм байдаг уу. Зүгээр яадаг ч гэсэн нэг одоо халдвар авах магадлалаа бодсон ч гэсэн гэрийн хажуу талд армөрх байхгүй юу. Тэгээд хахаар нэг зорж очих хүмүүс зорж ирдэг хэрэглэгчд чинь хэрэг байх уу? Яг уу Япон эмчийн хувьд бол юу нь бол бид нар хамгийн түрүүнд одоо үйлчлүүлэгч бодсон юм бол зөксөлтэй байх хэрэгтэй гэдэг. Улаанбаатар хөөрхөн зөксөлтэй гэдэг чинь. Ерөнхийдөө бол заавал зөксөл томтой газар очих хэрэгтэй гэдэг шаардлага бол тавьж ирсэн. Тэгэхгүй хотын төвд хийж зөксөлгүй гэдэг бид нарыг тойродгүй гэдэг. Зөксөл хайхад цагтаа ирж чаддаг гэдэг тийм асуудал байсан. Мэдээж хэрэг эрүүл ахуйн шаардлага бол бид нар бол яг номер 1 тавьдаг. Бид нар өөрсдөө яг одоо ариутгалын совилогчтой давхар бид нар бүх юмд ээлжээр явж байна. Бүх юмыг стандартын дагуу хийж бид нар одоо Монголын зах зээл дээр асуудалгүй явна. Тийм учраас эрүүл ахуй яг уу тавигдана. Гэхдээ бидний хамгийн их төрөнд үйлчлүүлсэн татах юм бол эхлээд ирээ бид нар стресстэй байх хэрэгтэй тийм. Эхлээд ирэхэд шууд машинтайгаа ирэхэд зөксөл дээр тавьчих зөксөлтэй байх хэрэгтэй. Асуудалгүй тавьчаад имлэгтэй нэгэд ороод ирдэг. Тэгэхгүй зөксөл хайж байх хайж дорж явж стресстэд орж ирж идэг. Нөгөө үйлчлүүлэгч маань ямар сэтгэл санаатай орж ирэх үү тийм асуудал дээр үүссэн. Тэгээд мэдээж эрүүл ахуйн шаардлага, Япон эмч, Япон одоо материал, Япон
бүх юмнуудаа Японоор л дагнаал явж исэн. Түрүүний асуултанд хариулт авъя. 220 эмнэлгийн одоо яг гэж байна. За одоо яг тэрийг Цаалт л та. за ерөнхийдөө бол манайх бол эмнэлэг ерөнхийдөө бол яг тийм ранк гэж бол байдгүй. Байхгүй. Тэрийг бол одоо маркетингийн улсууд тий өөрсдөө зах зээлээс судалгаа хийж байгаад аль нь гайгүй, аль нь сайн гэдэг юмнуудад таах. Мэдээж хэрэг сайн эмнэлэг зөндөө байна. Манахаас сайн эмнэлэг зөндөө байдаг тий. Dental group гэл одоо мундаг эмнэлэг зөндөө байна. Манай хувьд юугаар онцлог вэ гэхээр ерөнхийдөө бол зөвхөн Япон чанараараа бид нар одоо баталгаа өгж байгаа. Та хэрвээ шүднийхэн ломч ирээд онцсон бол бид нар 2 жилийн сөрөмнүүд аваад өгөө буцаад тийм. Ямар нэгэн асуудал гарлаа гэвэл бид нар бүх асуудлыг одоо яг л Япон стандартын дагуу шийдэж өгөө. Яг тэгэл бид нар бол ерөнхийдөө family гэдэг утгаараа эхлээд хүүхдлөө чиглэж байгаа тийм. Хүүхдээрээ бид нар ерөнхийдөө үйлчлэл шишээ татъя. Тэгээд хүүхдүүд мэдээж хэрэг том болно. Тэгээд бид нар айцыг хамгийн түрүүнд давах хэрэгтэй байдаг. Би ч гэсэн багтаа одоо шүдээ авахлахдаа шүдний эмч гэхээр л одоо зүрх тэр нэг үнэр тийм юутай байдаг гэсэн. Тэгээд яг эхлээд хүүхдүүд уйлгаа болох чинь. Тэнгүүд бид нар мэдээж ирэх нь бол тодорхой болно тийм юугаар. Топ 10 20. За ерөнхийдөө бол яг шүдний би таныг ингээ нөгөө шинэ онлайн сонсож байгаа хүмүүст бас рекламт гал юм. Манай төгсөгчийн маань байгуулсан тий. Одоо ингээ түүхийн сонирхолоор амар сонирхолтой байгаа. Бас асуумаар байгаа байсан зүйл нь ер нь Монголд тэр эмч маань ирээд ямар зах зээл харсан юм бол тий. Японд байгаа хүн Монголоос одоо мөнгө олъё гэж бодсон юм бах таа ч гэдэм үү тий. Тэр юугаа яасан юм бол гэх амар сонирхолтой байна л да. Тэгээд яг ингээд гол нь бас нөгөө төгсөгчийн маань байгуулсан энэ эмнэлэг маань зах зээл дээр хэр ингээд айгүй гоё амжилттай. Би бол ингээд айгүй мундаг амжилттай, үйлчлэг нь амар супер тий. Тэгээ бас ингээд айгүй мундаг явж байгаа ах гэж өөрийнхөө зур хувийнхаа төсөөллөөр яваад байгаа байхгүй. Яг уу манай эмнэлгийн хувьд бол одоо нийтдээ 26 ажилтнтай байна. Тий. Би ороод би одоо гарах юм бол 25 ажилтнтай. 11 эмчтэй. 11 эмчтэй. Манай төгсөгч нараас бас манай үеийн Номин Зул гэдэг гажигцлын айгу мундаг эмч байгаа. Ерөнхийдөө Монголд бас айгу том багшийн ганц гарынхан шав байдаг. Хэдгээрээ төгсөгч. 6 дугаар төгсөгч. Тийм үү. Аха. Тэгэд яг бид нар бол нэг яг тийм ранк байдгүй. Ерөнхийдөө бол би бол эмнэлэг бол гайгууд орж байгаа гэж бодож байгаа. Топ 10 юм байна. Топ 10 юм байна. За 10 тийм ерөнхийдөө бол би бол гайгүй. Тийм яг топ 10. За окей. Энэ юу гээд дуусгая. Тэгээ топ 10 юм байна. Замаар тойруулаад. Харин яг амар тойруулж тэгээд тойруулахдаа хаяа бас ингээ рекламтчих юм аа. Хүүхдэрөө ч ингээл нэг хүүхэд бол ингээ тэ тэрийг явуулчлаа хүмүүс маань бас гоё ойлгох. Яг айгу сонирхолтой юм байна. Тийм. За одоо бол тэгэхээр ер нь ашиг бол хийгээд эхэлсэн. Тэгээд тэр ашигаа болохоор одоо нөгөө химэл шүд рүү хшүүл яах лаборатори. Тэгэхээр тэр нь химэл шүд үл тэг үйлдвэрлэж гэсэн. Тэгээд гадагшны цагцаал руу гаргам гэж байгаа шүү дээ. Гэдэг одоо төлөвлөгөөт явж байна. Одоо тэгээд нөгөө корона мороно гэд манай хүмүүс маань ирж чадахгүй байна. Тэгээд яах вэ хөөгээл одоо ингээл нэг дэнсэн дээр л байгаа. Япон өөр аягүй хүчтэй байна. Японоор амар асуудалтай байна шүү дээ. За окей. За ер нь хэдүүлээ шүдний салбараа ингээд бацчлаа. Тэмүүж ах юм нь ярих юм зөндөө байгаа. Айгүй олон юм хийдэг те. Тэмүүж ах чинь гэхдээ бүр багасаа Японд байсан гэдэг те. Хэднээс настай? Би чи 12-д Японд явж ирсэн юм те. Тэгээд тэндээ төгсчөөд нааш ирсэн юм. Тэндээ би дунд сургууль төгсөөд тэгээд ахлах сургуульд орчоод тэгээ ерөнхийдөө хөөгдөд ирсэн. Тийм. Наагаач наганад байсан уу? Наганад байсан. Яг би нөгөө спортын ахлах сургуульд орчоод тэгээд жоохон нөгөө спортын сургуулийн дотор нөгөө хичээл хийдгүү зөвхөн л спорт сонирхдаг хүмүүстд орцсон тий. Тэгээд яг би нөгөө сургуульдаа ганц гадаад нь байсан. Тэгээд бас айгүй их асуудалтай нөгөө төл чинь бас ижимэтик тий. Нөгөө шин уур амьсгалд оронгууд энэ юу Монгол тий. Монголчин баг яаж ирсэн. Өстөр ирсэн үү чи баг цэлээд ирсэн юм уу гэсэн юм гээл тий. Би ч нэг тухайн юм бас залуухан жоохон ч байсан тэгэл нөгөө их л омхтой. Тэгээд нөгөө Монгол зангаа тавихгүй тэгэл
байг зодон зохион хийждэг. Тэгээ яг 2-3 санал авч байгаа. Ер нь болохгүй юм байна гэдэг. Тэр Монгол руу явуул гэдэг. Энэ хүнийг Монгол руу явуулаа. Японд бол бүтэхгүй байна. Тэгээ буцаж ирээд эхлээд нөө 3 таймер гэдэг сургуульд ороо. Тийм шүү дээ. Тийм сургууль байсан дээ. Одоо байх. Хороол байдаг. Тэгээ хороол байдаг. Тэгээ 3 таймер сургуульд ороод ерөнхийдөө нэг 10 хоног явсан уу. Тэгээд тэгээ яг шалтгаан нь бол нэг Японоос ирсэн гэдэг. шалтгаан нь бол нэг тухайн бидний үеийн нэг 10 дугаар ангийнхан чинь жоохон хаяа нэг хичээлээ дарангуудаа ууж үзээгүй хүмүүс нэг жоохон тийм сонирхдаг тийм. Тэгээ миний хувьд бол жоохон шууд улаачдаг болохоор айгүй хурдан баригдчихдаг. Тэгээ гэрийнхэндээ нэг өдөр баригдаж очиод тэгээд шууд сургуулаасаа л игээд тэгээд тийм асуудал болсон. Энийг шиг Монгол руу оруулсан. Тэгээ яхаа Фани бий. шууд нөгөө Япон гэдэг утгаараа Япон сургууль оруулчих гэж соёл эрдэмтдэр очсон. Тэгээд яасан шууд их сургуульд нөхчээ гэдэг. Тэгээд шалгалт өгсөн чинь би нөгөө Японд юм чинь шууд 4-р курст хийчихгүй. Хиттэй гэсэн. 16 4-р курст тэнцчихгүй шалгалт өгөөд үзгээд гэсэн. Шууд 4-р курст. Шууд 4-р курст 16 дараа тий. Гүчи багшаал гэдэг. Тэгээд гэсэн чинь нэг хоног явж үзсэн чинь арай л бишээ. Бараг аав хүү хоёр суугаад байгаа юм уу? Ээж нартайгаа нэг хүүхэд суугаад байгаа юм уу? Маягаар болоо. Тэгээд би юу биш юм байна. Би их сургууль сурмааргүй байна. Би зүгээр л 10 жилдээ үеийнхэнтэйгээ сурмаар байна гэдэг. Би ах хэгчэндээ байдаг ус болохоор хэлээд. Тэгээд тухайн үед яг нөгөө шинэ Монголын одоо Косны захирал хийж байгаа цэний ихч наганууд очсон байсан. Тэгээ манай ээжтэй ярьж байгаа. Ерөнхийдөө маань сургууль зүгээр шүү дээ. Та хүүгээ өгчөөч гэдэг. Яг энэ сургуулийн талаар ярил бүр айгүй төвхтэй. Шинэ Монголд ороод бас 14 хоног болсон. Тэгээд нэгээсээ ороод нэгийн дөрөвт ороод тэгээд бас яг орчин биш болоод яагаад Шинэ Монголд орсон амар хичээл хийдэг хүүхдүүд гайхаад ингээд хичээлийн дондор надтай ярьдаг хүн байхгүй. Уудаад гэж. Галаа өгсөс гуйж орцсон тэгээд яахаа мэдхээ байгаад 14 хоног явангуудаа шууд шантраад ер нь миний байх хэвээр газар биш байна. Тэгээ би сургуулаа хаяад Шинэ Монголоо хаяад тэгээд тэр чинь 3 сард орлоо 4 сард орлоо тэгээд хайчаад байжгаад 6 сар хүртэл хичээлдээ явлаа гэж гарч байгаа юм шиг болоод нөгөө багийнхын найзуудтай уулзтай. Тэгээд хооч би 1-р сургуульд байсан болохоор 1-р сургуулийн хичээл мичээл очиж суучдаг. Тэгээд 9 сарын 1 болт юм байна шүү дээ. Амарцаа гэдэг. 9 сарын 1 болсон чи сургууль мөш үү дээ гэдэг. Авах газар байхгүй. Зэнийг ирсэн байж таарад. Ордоор зэнийг. Одоо баярлж явдаг л дээ зэнийг. Зэнийг тэгээд. Зэнийг чи ихтэй хайсан гэдгийг мэдсэн байсан. Зүгээр тэнд нараагчтай л уулзаж манай ээжтэй л аягүй сайн таньдаг байсан. Зүгээр хити дуулчихсан намайг кокод байхад. Тэгээ наганууч нөө сөөхөн Монголтай тий. Тэгээд зэнийг намайг дагуулад ярьсан галаагч дээр ороод би ороод уулздаг. Тэгээ буцаага оруулж. Тэгээ буцаага оруулдаг. Тэгээ би 23-аас. Тэгээ буцаага 23-д ороо. Тэгээ яг галаагч нүрийг харах ирэхгүй юм чинь дахиад орж байгаа юм шиг. Цэнийг чиг урдаа ингэж тавьчихад Артур нэг харсан болол тэгэл орол уучлаарай гэл тэгэл. Тэгээ яг Шинэ Монголд ороход хамгийн том үүрэг гүйцэтгэсэн хамгийн анх тэр чинь нөгөө бүр хамгийн анх ороход шалгалт өг гэсэн баггүй галаагч. Тэгээ яг Япон хэл нэг ном гаргаж уншуулгуудаа уншицсан. Тэгсэн чинь за математик, физик тэгээд хим, биологи, бүх юмны шалгалт гэдэг нэг ерөнхий шалгалт байна. Тэгээд номын саналаа оруулчихваа. Одоо энэ 2 дахь байсан. Тэгээ хэлсэн чинь миний хажууд нэг 2 хүн байж байхгүй. Би чинь улаан найруулж юу гэдэг. Тэнгүүд хийгээд өгч төгөөж юуж мэддэг. Одоо сайн нэг подкаст орчихсон Ану байж тээ. Ану манай доотлын Ану байж тээ. Анугаар бүх юма хийлгээд. Бас нэг охин байсан юм аа. Тэдний үе. Нэгээр гарч ирсэн нэг. Тэгээд ирсэн чинь галаа хэрсэн. Болж штэ.
Тэгээ шууд оруулж. Галаач нэрийг мэдгүй. Галаа шээс мэдхий дээ. Одоос мэдгүй юу? Мэдхгүй. Энэ подкастер тэгвэл яг сонсгоо юм шүү дээ. Ерөөсөө мэдхгүй. Тэгээ Багш нар чинь гэхдээ ер нь тэгэл хамгийн онц сурж ирснээс илүү хамгийн сэхлэхгүй эсвэл сантин гэдэг бүх сургуулийн Тэгвэл тэгээд цэнэгчтэй баярлалаа. Гэж явуулсан тий. галаагчтай баярлалаа. Тэднээс айр сонирхолтой юм байна дээ. Тэгэл тэгж явж байгаа л юугаал 3-таа орохоор шийдэл тэгэл Япон явах байсан уу тий. Яг уу тий ерөнхийдөө би угсаа Японоос өөр ямар сонголтгүй байсан тийм. Ерөнхийдөө тэнцэхгүй болвол тэгэл угсаа Японд дахиад яаж хийж байгаа юм гэдэг л бодолтой байжсэн. Тэгээд бас шинэ Монголд байж хахад бас гой юм болчихсон. Би яг өөрийгөө яг мэдсэн нь бол ерөөсөө бизнес хийл гэж дотроо бодоод идэг байсан тийм. Яаж хийж байгаа тийм бизнес хий ерөнхийдөө мөнгөтэй болоод ингээд манай ах ч бас MCS-тэй айгуу том захирал байсан болохоор ерөнхийдөө би багасаа хараад бизнес хийвэл ерөнхийдөө айгуу гоё байдаг юм байна. Ерөнхийдөө бас тий ерөнхийдөө юмар дутхгүй байх хэрэгтэй юм байна гэдэг үгээр бас яг хоёртой байхдаа хоёрын төгсгөл үе дээр бид нар One Piece гэдэг үгдлийг нь орчуулж ирсэн. Тийм шүү дээ тий. Тэр бах тааж орчуулад телевизээр гарч ирсэн шүү дээ. Тий. Тэгээд нэг тэр чинь хамгийн анх бид нар нэг хийх болсон шалтгаан бид нар нөгөө энэ олзуу айн шиг л бид нар бас нэг тухайн үед тамхи татдаг байсан. Тэгээд тамхи татдаг гэсэн чинь нэг маа доотлын нэг хүүхдийнх нь ах нь Наруто орчуулж байгаа. Амар хөнгөтэй болоод зү. Зайсан масан тэр бажидна гэж. Ярихгүй юу? Ийгүүд нь хүү юм чи яагаад би болтгүй би чи Япон хэлтэй. Тэ? Зунжинга бид нар ч нөгөө нэг хичээл амжчихаар гайд хийдэг байсан. Тэр хүн бид нар тэгээд тэр хүн тэг бас сэлмүн гэх манай залуу тэгээд бид гурав сууж хөш манайхан кино орчуулъя л да. Яа юу болохгүй юм бэ? Кино орчуулж ийл та. Тэгээд гэсэн ч тгийл та гэдэг чинь. Ямар кино орчуулах гэсэн чинь. Үгүй ямар ч яд юм би Наруто болоод тах чинь бүгд тэр ямар ч кино хийсэн. Тэгээд бид нэр судлаа үзсэн чинь тухайн үед яг инх төгс багш шинэ Монголд орж исэн. Тэгээд инх төгс багштай яриад гой кино байна уу гэсэн гэсэн чинь инх төгс багшд One Piece-ийн 400 хэдэн анги гэдэг байхгүй. Тийм. 400 хэдэн анги багш нь зүгээр зургатаа суулцсан гоё юу байгаа шүү дээ. Оо багшаа өгч гээд. Тэнгүүтээ киногоо бас давхар бид нар бүх телевизүүд дээр орсон. Төслөө бариад. Тэгээ нэгэнч бүтээгүй. Ямар ч тийм нэг. Тэгээд байжсэн бүгдээрээ үнгүү гаргая гэдэгсэн. Тэгээд бид нар ерөөс үнгүү гаргана гэсэн байхгүй гээд. Тэгээд юу гэжсэн TV5 таа уулзсан чинь TV5 өөртөө Наруто гаргаж ирсэн маш их ашиг хийжсэн мэдчихсэн учраас тий. Ойлгоцсон байна. Энэ нөгөө Shippuden эхлэх гэжсэн нөгөө Нарутогийн тэрний дундуур нь бас гаргах юмтай баймаар байна гэдэг үгээр яг бид нар нөгөө яг тайминг нь болоод тэгээ оронгуудаа за та нар киногоо хэдэр үнэлэх юм гэдэг. Киногоо нэг ангийн бид нар 40,000 гарсан лээ. Орчуулгын бид нар 40,000 авъя. Нэг ангиас. Өдөрт тэр чинь 2 анги гардаг. Тэгээ нөгөө нэг 10 жилийн 3 хүүхэд чинь 160,000 өдөр болгон хийгээд төөсөө өгшөөс авсан киногоо зараа яваад байгаа. Төөсөө өгшөд юу ч өгөхгүй. Өөр киногоо хуулаад авсан. Өөрөлтөө тэр чинь бүр баг хууль бусаар гаргаад байна тий. Тэг хууль бусаар тийм. Ерөнхийдөө. Тэг яг нөгөө Японы элчин сайд яа манастаа зөвшөөрөл авах хэрэгтэй юм лээ гарах. Тэг ямар асуудал үүснэ. Хуульчных зохиогч ирэх мэрх гээд ярьдгүй. Хинч таадгүй байсан үе. Тэгээс дайсан дээр авч чадсан. Тэгээд чадсан. Гэтэл авир борцгоор 10 жилийн хөлтөд байсан юм шүү дээ. Тэгээ яг бид нар нэлээх юм хийсэн. Тэгээд хадгална гэж бас мэддгүй байж тэгэл. Ком бол тийм. Тэгээ ком бол ангимын найзууд хүрээлэл бүгдийг дааж маа тий. Тэгэл бас нөгөө залуу хүмүүс чи юу хөө янз бүрийн юм хийгээл. Тэгээ нэг урагшаага 17-той болцсон байсан. Юусэн хэвтэлээ подолк тий. Юуныхан One Piece бас гоё явж байсан байхгүй. One Piece-ийн бодуулах цаамц одоо янз бүрийн бүх юмнуудыг оруулж ирээ. Наадаг зураг морог бүгдийг ална. Тэгээ тэрүүн битээр хоёлаа 700,000 төгрөгтэй. Тэгээд урагшаа явжсэн. Ингээс богоон цуугаад замын үд дээр буугаад 17-той өргөж. Гэрээ яаж өшөөсөө мэдхгүй. Жүүдэ гэдэг ганц хүүхтэй. Нөгөө тэр жүүдэ гэдэг буулгах хямдруул гэсэн үг юм байна. Жүүдэ гэдэг. Нэг хүн нэг 8 эдэг хичээс суугаал явсан. Тэгээд хамгийн муухай байсан тэр орон нутгийн автобусанд суугаад.
Яг очоод Ирээнээс Бээжин орох орон нутгийн автобусны өстой нэрээ ёстой муухай байд юм бэл. ямар утгаараа. Зүгээр ингээд юу үнэртэй байгаа юм мэддэхгүй. Зөвхөн дандаа хужаанаар суудаг тийм автобусанд суугаад явчихгүй юм. Яг хүмүүс тэр автобусанд сууж исэн хүмүүс мэдгэл баг. Яг тухайн тэргүүмтэй нөгөө залуу байсан гэдэг гараад тэгээд юу хамаагүй гэл хамгийн хямдханаар нь явна гэдэг. Тэгээ яг монголчууд явдаг автобуснд бол нэг 50-60 явнаар үнэтэй байгаад байсан. Тэгээд орон нутгаар Ариг мөнгө хэмнээд яваад байгаа. Мөнгө хэмнээд яваад байгаа байхгүй юу тухайн. Тэгээс нөгөө газар очиод хаанаас авах мэдээд байгаа юм. Мэдээд байгаа. Бээжинд нэг юм Тэнги гэд захаас авах хэрэгтэй гэдэг. Тэгээ Тэнги илүү ороод битэр шүү дээ. Баах юм цуглуулж Монголд авчраал. Тэгэл тэр чи нэг фэйсбүүк энэ төр хөгжөөгөө. Тэгээ тэр хаагур хөгжөөгөө. Баахан лангуунуудаар гуугаал ингээл тавьчихна. Заад өгөөж танах 15% ашиг нь авчих. Фэйсбүүкээс нь алах гэсэн шүү дээ. Тийм фэйсбүүкээс нь алах гэсэн. Тэгээ тэрийг ер нь нэлээд ажгүй зарцсан уу? Тэр баг ихэнх нь дуусаад тэрийг чинь баг бид нэг 2 сая орчим болгосон баха. Тэгээд тууж аваад наадмын талбайд тэр бас бид нар нөгөө Японы галактикийн Японы талбай юм хэсэг хөгдөг, хоошрын хэсэг. Тэрэн дээр нь бид нар майхан авирч засаж агаад юм юу босгоод тэгээд бид нар шөнө очиж хондсон байлээ наадмын талбай дээр. Нөгөө хоошор мошор хийж байгаа хүмүүс чинь талбайгаа хамгаалахын тулд шөнө очиж хоноод өглөө нь бид нар унтцсан 12 цаг гэжсэн чинь наадам эхэлж идэг бид нар унтчихдаг. Бизнес голцог нь явцсан аа. Ааха. Тэгээ нэг тийм болчихсон. За. Окей. Ер нь айгуу сонирхолтой. Тэмүүж яг угаасаа айгуу олон юм хийжсэн тий. Тэгээд сахилахгүй байгаа байсан болохоор ч тэр юм уу ингээд та угаасаа нэг тийм хиймээр байгаа. Тийм угаасаа л нэг тийм бизнес ийхгүй юм биш үү те. Ер нь ярианс чи сонсоход тэгж нэг амар номын дуу сонсоод лаборатори сууж явах хүн лаб биш юм байна. Тэгээд лабораторийг байгуулсан. Тэр байгуулах хүн нь болохоор хийх хүн нь биш байгаа байхгүй. Тэгэхээр амар сонирхолтой байлаа. Ер нь гэхдээ амар олон сэдвээр ярилцгаж бэлдсэн боловч зөвхөн 2 сэдвийн хүндэхэд л ард нь амар том яриа. Юу яа одоо дараагийн дугаар дахиад нэг орох. Тэгээ эпизод 2 маяг тэмүүж. Продюсерийн зүгээс эпизод 2-ыг зөвшөөрч байна. За. Тэмүүж ахын хувьд шинэ Монголдо бас их гоё түүхтэй тий нэр ингэсээ бүр нэг ороод гараад босож ороод шалгалтаа хүнээр хэлгүүлээ тий одоо яг 3 дугаар үеийн захирлын хажуу зүгээр хэлэхэд зөв байх юм биш шүү. Тэгээд гэхдээ Тэмүүж ах яг шинэ Монгол руугаа чиглэсэн юмыг одоо аягүй хийдэг. Миний санаж байгаагаар ингээл тэтгэлэг өгч байсан тий эмнэлэг байгуулчаад шинэ Монголынхтайгаа ингээд тийшээгаа үнэгүй эмчлүүлээ гэх юмнууд хийжсэн тий. Ер нь шинэ Монголтой хэр холбоотой байдаг вэ? Ерөнхийдөө бол эмнэлэг байгуулснаас хойш бас яг нөгөө талдаа бас яг Япончууд ерөнхийдөө яг сургуулиуд дээр очиж үзлэг зөвлөгөө өгч тиймэрхүү юм хийдэг. Учираас яг сургуулиуд чиглэлдэг юм даалгавар аваад тэрийг бол хийсэн. Тэгээд тухайд Наранбаяр захирал дээр ороод дараа огш юм байна. Хүүхдүүдийг өнөө үзлэг зөвлөгөө өгөө. Би бүх хүүхдүүдийг одоо 1200 хүүхдээс нь тухайд тэгээд бүгдийг үзье гэд ороод зөвшөөрөл аваад тэгээд үзчихсэн. Одоо нэг Токио мөгийн халаан жилдээ үзэж гэнэ үү? Тий. Одоо ч үзэж байгаа юм. Тэгээ яг Токиод бол бид нэг эмчээ сургахтаа шинэ Монголынхны бүгдийг өнгөө үзэгдэг байхгүй. Яг тухайн эмнэлэг дээр. Яг мэдээж хэрэг шүд үзүүлэх үнэтэй байдаг болохоор та шинэ Монголынхан бүгдээр хүрээд ирээч. Японд бүгдээр өнгөө үзүүлээч. Манай эмчнэр бас нэгдүгээр дадлага болно, хоёрдугаар та хийж ашигтай штэ гэдэг баг. Тэгж та хийсэн байсан баг тий. Байсан баха. Гэхдээ зөвхөн нэг Токио биш болохоор хол учраас замын зарлаа төлөөд очиад үзүүлээд зэжээснээс дэнжээ. Холтой үзүүлсэн хамаагүй хямдхан байсан. За окей. Тэгэхээр ерөнхийдөө маш гоё яриа боллоо. Энэ удаагийн дугаарыг яг гол ярихнуудаа бол ингэсгээд өндөрлөө. Нэр ингэсээ дахиад нэг подкаст хийсэн гэсэн ярих юм их байгаа тийм Forex тий янз бүрийн юм хийж байгаа Тэмүүж ах чаа тий. Харин албатай яриг season 2-оор өрье. Тэгээд төгсөгч нар орж байгаа хүмүүсээс ингээ асууж байгаа асуултууд байгаа. Тэрнээсээ асуугаад дуусгах гэж бодож байна. Одоо ингээ төгсөгч нар маань 18 үе бол төгсөөд 2010 төгсөгчтэй болцсон байгаа байхгүй. Тэгэхээр одоо ингээд бид нэр нийлээд байна уу? Ямар нэгэн байдлаар ингээд урайлаад олоолаа юу хийвэл юу нэг гоё гэж боддог вэ? Бизнес байж болно, нийгэмдээ өөрчлөх одоо ингээд урайлгаж байж болно, юу ч байж болно. Би зүгээр яхаа нэг
2 жилийн өмнө яг нэг энэ төгсөгчдийн холбоо гэж байгуулж байхад хэлчихсэн. Ерөнхийдөө бас энэ холбоогоо жоохон томруулаад явуул яа гэм бэ хэвлээ. Гэт Тэлбэн багийн цагийн 2 тойлонд нь хэлчихсэн. Тэр яг ингэ нэг холбоогоо айгүй гоё болгоод явуучвал тэгээ төгсөгч нарын холбоонд гоо ингээд хүчтэй байлгаад тэгээд хин хаана юу хийж байгаа бас нэг сайн үйлсээр нэгдэх ч юм уу тийм юм дээр одоо ингээд нэгтгэхэд явал яад юм бэ? Шинэ Монгол одоо сайн үйл ч юм уу одоо би бас нэг Шинэ Монгол ховцоо эзэмшигчдийн групп билнэжсэн тийм шүү дээ. Хэдүүлээ чи лендийн хөвцөө гүндээ авчлаа. Тийм гүндөө ярилцж байгаа. За одоо энэ хөвцөө ингэх чинь шүү, энэ хөвцөө ингэх чинь шүү. Айгүй итгэвтэйс ч тийм. Тийм нэг хэсэг итгэвтэй ч. Тэгэд би нөгөө Монголын зах зээл жоохон хөдөлгөөнгөө болонгууд нь жоохон их болоод байгаа тийм. Яг нь тийм юмар бид нар бас нэг сайн үйлсэн айн дээр нэгдээд тэгж дараа нь юу ирэх вэ гэдэг юм дээр тэр хүчээ нэгтгэхэд явуул те. Одоо энэ их цас энтрийн төгсөгчдийн холбоо энэ төр бол аюу хүчтэй явдаг те. Тэр нэг хуульчид хаан бол дүүрэг дээр ч юм те аюу хүчтэй байцгаадаг байдаг. Бинийг аюу дэмждэг тэр холбоон дээр байнга яриа хийдэг. Бүгдээрээ одоо улс төрийн юмудаа бүгд тэгж ярьдаг. Тийм нэг бацаад тиймэрхүү юм хийвэл аюу гоё юм даа л гэдэг тийм бодолтой. Таврын төгсөгчтэй холбоонд байгаа л одоо. Код хамгийн ихний хурал дээр ноцсон 2 дахь хурал дээр ноцсон тэгээд дөрмийн ярьсаар байгаа л тэгээд дууссан тэгээд байгаа л гэж боддог шүү дээ. Олон үйлдэл тийм юм хэл тийм. За окей баярлалаа. Дараагийн асуулт нь болохоор дараагийн дугаарны зочин хэнийг санал болгох вэ? Ганаа ахыг санал болгох. Ганаа орж байгаа тийм. Орсон мөн тийм. Өн орж байгаа. Бидний төлөвлөгөөнд байгаа шүү ганааха. Тийм ганаа ахыг л оруулах гоё тийм. Окей. Ганаа ахыг гоё. Окей. Их гоё сонирхолтой дугаар байлаа. Тэглээ. Mom family эмнэлэгт итгэл алам нэмэгдлээ. Баярлалаа. Асуудал гарахад угаасаа шууд хандах хүнтэй учраас тий. Гоё ихтэйгээр очиод үйлчлүүлээ. Та цаашдын ажилд өндөр амжилт хүсье. Баярлалаа. Та нар ч гэсэн амжилт хүсье. Зулагч гэр бүлийнхэн хүнээс манай төгсөгч байдаг. Та хоёроо цаашдын ажил амьдрал бүх зүйлд нь хамгийн сайн сайхныг хүсье. Тэгээд энэ удаагийнхаа дугаарыг энэ төрөйг өндөрлөе гэж бодож байна. Тэгээд нэвтрүүлэгтээ маань хамт Монси Витагриф хамт байлаа. Бэлгтэй. Манай бэлэг бүр айгүй олон байна ингээд. Өдрөөс бүр ингээд яасан олон юу байгаа юм бэ? Сургуулийн маань 20 жилийн гарын бэлгүүд нараа гшийн маань өсөр өсөр ном тэгээд ивэнтгч Monis Farm эми үйлдвэрийн маань гарын бэлгүүд байгаа шүү. Тэгээд за баярлалаа. Цаг заваа зориулсан хагас өдөр бид нартай ярилцж байгаа. Баярлалаа. Хэдэн ч удаа баярлалаа хэлчихсэн тийм. Зөндөө баярлж байгаа. За энэ удаагийнхаа дугаарыг дэнхүү өндөрлөө ярих дугаараараа дахин уулзцгаая. Bye bye. Баярлалаа.